одоо биднээс болохоор процесс аппарат тэгээд дулаан солилцоо, масс солилцоо гэж хичээл юм болохоор лабораторийн ажил хийгдэх гэж байна. За тэгээд энд байгаа тоног төхөөрөмжүүд бол биднээсээ одоо яг энэ одоо онлоор олж энэ хичээлтэй холбоотой онлоор олж авсан одоо мэдлэгийг цаашаа гүнзгийр өглөх, баталгаажуулах одоо тийм одоо туршилт судалгааны ажил хийнэ, туршилтын ажил хийгдэнэ. Тэгээд энд болохоор биднээс энэ хичээлээр дулаан солилцооны процесс, абсорбц, диссорбцийн процесс, за тэгээд энгийн нэрлэг болон давхар нэрлэг, за биднээс агаар эргэтвказ гэж нэрлээд байдаг. За монголчууд заримдаа бол давхар нэрлэгч гэж нэрлээд байдаг. Энэ процессын болохоор одоо лабораторийн ажлыг хийе. За энд байж байгаа тоног төхөөрөмжүүд болохоор дандаа лабораторийн зориулттай ийм төхөөрөмжүүд болохоор зүгээр 304 маркийн гангаар хийгдсэн ийм тоног төхөөрөмжүүд байгаа. За тэгээд 304 гэдэг бол олон улсын нэршлэрээ бол биднээсийн хэл заншнаар бол одоо үл зэврэх ган гэсэн. Тэрний 304 гэдэг нь бол үндсэндээ хамгийн муу чанарын ган гэсэн. Гэхдээ энд ажиллаж байгаа төхөөрөмжүүд болохоор дандаа усан фазад ажиллах их учиргүй өндөр хүчлэг шүлтлэг орчинд бол ажиллахгүй учраас яг гэхээр ийм зүгээр хамгийн муу 304 маркийн гэсэн гангаар хийгдсэн байгаа шүү. Тэгээ үйлдвэрийн нөхцөлд та бүхэн ажил дээр гараад явахаараа бол 316 маркийн ган сонгоно уу, 321 маркийн ган сонгоно уу, эсвэл бүр хастлой маркийн ган сонгоно уу гэх мэтлэн бол тухайн тоног төхөөрөмжийн доторх орших шингэн атугийн бол найрлагаас хамаарх учраас тэр үртэн сонгоод материалынхаа сонголтыг яваад хийх байхаа. За тэгээ эхний аппарат бол энэ биднээсийн лаборатори 11 гэдэг энэ туршилтын ажил байна. За энэ лаборатори 11 гэсэн туршилтын ажил болохоор нэрлэгийн аппарат. За нэрлэгийн аппарат нь болохоор энэ чинь ийм хяналтын ийм системтэй. За тэгээд нэрлэгийн ийм өндөр багантай. Энэ чинь болохоор 9 тавг байгаа. 9 тавг нь болохоор хоорондын зай нь болохоор ингээд 10 см ийм хоорондын зайн өндөртэй юм болохоор ийм нүхтэй тортой тав гэж болохоор биднээс нэрлээд байдаг. Ийм маш нарийн тийм сет марктай 1 мм ийм одоо нарийн портой ийм тавгнуудтай болохоор нэрлэгийн аппарат бол байна. За тэгээ энэчнээс эхлэе. За энэ болохоор анхны биднээс юм болохоор нэргэж байгаа анхны холимгийн болохоор тэжээлийн танк байгаа. Энэ дотор одоо биднээс л бол юу нэмсэн байгаа? 20%-ийн этилийн спиртийн болохоор усан уусмал болохоор хийгээд өгсөн байгаа. За тэгээд төвшин энэ дотор хэр хэмжээтэй шингэн байгаа вэ гэдэг төвшин нь болохоор энэ хажуу тал дээр бол ингээд энэ тунгалаг хоолой дээр бол ингээд харагдаж байгаа. За одоо бол ийшээ колонкод дүүргэсэн учраас төвшин нь бол нэлээд багассан байна. За ингээ энэ одоо тэжээлийн танкнаас энэ доотлын энэг хоолоогоор болохоор энэ хажуу талын энэ хоолоогоор болохоор шингэн маань анхны нэргэж байгаа хоолц маань болохоор сорогдоод ийшээгээ болохоор энэ хоолоогоор бол ингээ явж байна. За энэ ийм насоосыг болохоор периститик памп гэж нэрлэдэг. За энэ болохоор том үйлдвэрийн нөхцөлд бол ашиглагдахгүй л дээ. Зөвхөн юунд лабораторийн тэгээд туршилт судалгааны иймэрхүү юмд ашиглагднөхөөс биш үйлдвэрийн нөхцөлд л нөгөө хүчний ноцоос, плунжерт ноцоос юм уу эсвэл даалгавчт ноцоос эднээсээ болохоор ашиглаад явна гэсэн үг. За периститик памп гэж юм жижиг юм шахуурга маркаар ингэ шахдаг ийм ноцоос байна. За тэгээд тэжээлийн савнаас шингэн энтлийн хоолоогоор орж ирээд ноцоосоор сорогдоод энэ хоолоогоор явлаа. Тэгээд шингэн маань болохоор энэ доороос ирж байгаа нарийн хоолоогоор өгсөд ийшээ ингэж явж байгаа. Энэ нь болохоор бол ийм жижигхэн лабораторийн зориулттай бол урсгал хэмжигч байна. Энүүгээрээ бол биднээс одоо танусын лабораторийн ажлын заавар дээр байгаа шиг 2 мл ийм хурдтайгаар болохоор ийм анхны тэжээлийнхаа уусмлын болохоор хурдыг тохируулаад өгчлөө. За тэгээ энэ шингэн анхны нэргэж байгаа хоолц маань болохоор цаашаа энүүгээр урсгалын урдаа тохируулаад энэ урдчлан халаагцаар болохоор дамжаад тэгээ энэ болохоор хоолоогоор болохоор ингэж орж ирж байгаа хэрнэ. Тэгээ энд болохоор ингээд 2 янзын юм хоолоогоор орж ирж болно. Энэ доотлын тавгаар нэг орж ирж болно энэ хаваар. Эсвэл энийг нээчвэл энийг хаачвал
анхны нэргэж байгаа хойлц маань болохоор энүүгээр орж ирээд доошоо ингээд шингэн маань урсаж болно. За эсвэл энийг нээгээд энийг хаачвал шингэн маань болохоор энэ хоолоогоор болохоор ороод энэ өндөр колонкны доошоо бол ингээ урснаа гэсэн. За биднээс л бол нэлээд гайгүй нэрий гэж бодоод л яах вэ гэхээр энэ дээдлийн хаалтыг нээчээ. Яагаад дээдлийн хаалтыг нээж байгаа вэ гэхээр анхны хүйтэн шингийн дээдлээс орж ирээд доороос энчнээс өгсөн халуун ууртай болохоор дулаан солилцоо мас солилцоонд орох ёстой. Тэгээ мас солилцоонд доороос болохоор халуун уур ирээд дээрээс шингэн хүйтэн шингээ ирээд энэ хоёр маань болохоор хоорондоо контактлаад нэгдүгээр дулаан солилцоо явагдана халуун хүйтэн агентуудын хооронд. Хоёрдугаарт болохоор энэ тогооноос бол дээшээ нэрэгдэж байгаа спирт ус хоёрыг биднээс угаасаа мэднэ. Спирт ус хоёрын хувьд болохоор спирт болохоор харьцангуй дэгдэмхий чанар өндөртэй буюу уур шимтгай чанар өндөртэй. Ус болохоор харьцангуй дэгдэмхий чанар спирттайгаа харьцуулахад багатай учраас л яах вэ гэхээр энэ ч тогоон дотор анхны ойролцоог халаагаад өгөхөд спирт илүү давмгайлсан бол ийм уур дээшээ бол өксөж явна гэсэн үг. Ингээ өксөд ирэхээр энэ хоолоогоор ингээд ороод ирэхээр хий шингэн хоёр маань болохоор илүү их өндөр зайд хоорондоо контактлна гэсэн. Хэрвээ энийг нээсэн байвал. Хэрвээ энийг нээсэн байвал тогооноос өксөж байгаа уур дээрээс ирж байгаа хүйтэн шингэн хоёр ингээд өшөө богино зайд контактлна гэсэн. Тэгэхээр ингээд өндөр зайд контактлна гэдэг маань дулаан солилцоо, мас солилцоо хоёр болохоор илүү сайн явагдана гэсэн үг. Тэгээ энэ чинээс болохоор яах вэ гэхээр хүйтэн шингэнээр доороос өксөж ирж байгаа уур маань болохоор хөргөгдөөд тэр уурын дотроос болохоор дэгдэмхий чанар харьцангуй багатай ус маань бол доошоо эргэж конденсацлагдах замаар ингэж явагдана гэсэн. За энийг нээчвэл бас яг адилхан зарчмаар явагдана. Гэхдээ мас солилцоо, дулаан солилцоо явагдах өндрийн зайн бол харьцангуй бага учраас арай муу одоо тэгж усны молекул конденсацлагдах баха. За ийм байдлаар анхны тэжээлийн шингэн маань болохоор ноцоосоор сорогдоод энэ хоолоогоор яваад дээшээ өгсөөд энүүгээр урсгалын урд нь хэмжигдээд энэ урсгалын халагчаар орж ирээд ийшээгээ болохоор өгдөн гэсэн. Тэгээ энэний дээрээс ингээд шингэн маань болохоор доошоо урсаад ороод ирнэ гэсэн. Тэгээд урсаад энэ болохоор биднээс нэрх тогоо буюу одоо ийм халаалтын тэнтэй ийм нэрх тогоо байна. Шингэний төвшин нь болохоор энд харагдаж байгаа. Энэ улаан төвшин одоо жишээ нь төвшин энд явж байна гэсэн. Тэгээ одоо биднээс болохоор лабораторийн ажил эхлэхээс өмнө болохоор урьдчилан дүүргэсэн байсан учраас шингэний төвшин үндсэндээ энэ хавьд буюу ийм хэмжээний шингэн нэрлэгийн тогоон дотор байгаа гэсэн. За тэгээд нэрлэгийн тогоон дотор болохоор яах вэ гэхээр энэ халаалтын тэнд өргөцсөн байгаа. Энэ тэн маань болохоор үндсэндээ одоо биднээс мэдэх нөгөө зүгээр ингийн амьдралаар ярил нөгөө ус услагч дүүрдэг ийм ус услагдаг тэн байдаг шүү дээ. Тийм тэн болохоор энэ дотор ингээд байж байгаа гэсэн. Тэгээ тэр тэн маань болохоор энэ дээрээс орж ирсэн энэ дотор байгаа шингэнийгаа болохоор халаагаад ууршуулна гэсэн. За нэрлэгийн хувьцаанд болохоор тогоон дотор байх энэ хэсэг бол нэрлэгийн тогоо. Нэрлэгийн тогоон дотор байх бол шингэний төвшин болохоор тодорхой хязгаарт байж ах хэвээр. Тэрнийг болохоор биднээс энэ болохоор төвшин хэмжигтээр хэмжинэ. За төвшин хэмжигч бол энэ болохоор юм магнетик төвшин хэмжигч байгаа юм л да. Энэ дотор яаж байгаа вэ гэхээр энэ хоолой хоёрын цаана энэний цаана болохоор юм маш жижигхэн юм соронз болохоор энэ хоолой дотор хөвөөд явж байгаа. Тэр шингэн маань болохоор хаана явна? Яг тэр төвшөнд болохоор нөгөө соронз маань болохоор хөвөөд явж байна гэсэн. Тэгээд энэ наадлын соронзыг болохоор ингээд шаарлуулж эргүүлж харагдуулаад байна гэсэн. За энэ болохоор ингээд сүүлийн үеийн тоног төхөөрөмжүүд зөвхөн лабораторийн биш үйлдвэрийн тоног төхөөрөмжүүдэд их хвчлэн дандаа магнетик юм төвшин хэмжигчүүдийг болохоор байрлуулж өгдөг болсон. Одоо хүнсний үйлдвэрүүд, за тэгээд янз бүрийн шингээ ашигладаг одоо спиртийн нэрлэгч юм уу те иймэрхүү үйлдвэрүүдэд за тэгээ одоо уул уурхай янз бүрийн үйлдвэрүүдэд ямар нэгэн аппаратын доторх шингэний төвшин хэмжихэд бол дандаа сүүлийн үед ийм соронзон хөвгчтэй ийм одоо төвшин хэмжигчүүд байж байгаа. Гол нь болохоор энэ савн доторх шингэний төвшин хаана байна? Тэрнтэй нь харалдаа болохоор энэний цаана болохоор ийм маш жижигхэн
ийм хөнгөн соронц хөгж идэг. Тэр нь болохоор энэ наадлын соронцыг болохоор мэдэрч эргүүлээд бидэнд төвшин хэд байна гэдгийг болохоор хэлээд өгч идэгөө. За өөр ийм төвшин хэмжигтүүд бол зөндөө байна л да. Тэгээд тэр нь болохоор зүгээр энгийн механикаар тохируулж барьдаг тийм. Жишээ нь одоо биднээс нөгөө нэг юуны нойлын уус татдаг нөгөө төвшин хэмжигч эднээс л бас л нэг механик маркийн төвшин хэмжигч байгаамаа. За тэгээ энэ доторх шингэний төвшинг болохоор энэ чинээс удирдлагын самбараасаа хянаад өгч болно. За жишээ нь одоо энд 388 гэж байна. За энэ мөн адилхан 380 дээр байна гэсэн үг, 80 390 дээр шахуу байна гэсэн үг. Тэгээд төвшнийг энэ чинээсээ харчиж болно. Энэний төвшнээр ч гэсэн бол харчиж болно. За тэгээ удирдлагын самбараасаа шингэнийхээ төвшнийг хянаад өгч болно. Тэгэхийн тулд болохоор эхлээд энэ чинь тохируулах юм. Энэ болохоор HIL гэдэг нь болохоор хай ялан буюу дээдлийн төвшин гэсэн. Хамгийн дээдэлтэй болохоор шингэний төвшин хаана байх юм бэ гэдгийг заагаад өгч юм гэсэн. Одоо биднээс чинь 400 дээр тохируулсан байна. 400 дээр очихоор шингэнийгээ болохоор буцааж гарга гэсэн командтай гэсэн үг. За энэ болохоор шингэний дээд төвшин. За шингэний доод төвшин 270 дээр тохируулсан байна. 270 дээр энэ дээр очингууд 200, 250, 270 гэдэг энэ 270 дээр очингууд мөн адилхан яах вэ гэхээр энэ хаалтыг хаа гэсэн одоо юм команд өгдөж байгаа гэсэн үг ээ. Тэгээд төвшин яаж тохирдог юм бэ гэхээр ингээд дээд доод хоёр хязгаар энэ 270-аас 400-ийн хооронд шингэний төвшин байх ёстой гэдэг ингээд тэнц удирдлагын самбараас оруулаад өгчхоор энэ соронзон хаалт гэж юм хаалт байгаа. Хэрвээ сая сонссон бол дуу нь болохоор тэрүүхэндээ пак гэдэг ингээд дуурайд хаагдж байгаа нь сонсогдож байгаа. Тэр нь яаж байгаа юм бэ гэхээр биднүүсийн тохируулж өгсөн дээдлийн 400 гэсэн утганд хөрөнгүүд энэ хаалт өөрөө нээгдээд энэ тогоон доторх шингэн маань болохоор энэ хоолоогоор болохоор буцаад энэ нөөцийнхөө энэ сав руу болохоор шаашаа орж гинэ гэсэн үг. За энэ хэрвээ энэ соронзон хаалт эвдэрчүүл гэсэн байдлаар давхар ийм зүгээр гар хаалт тавьж өгсөн байна. Энэ гар хаалтыг ч гэсэн мөн адилхан нээгээд нэг хаах замаар юу яаж болно? Эний төвшингээ тохируулж болно. Биднээсээ хувьд л одоо энэ чанаас шууд автоматар төвшингээ хяналтын самбараас өгөөд дээдл доотлын төвшин тэд байх ёстой гэсэн учраас энэ соронзон хаалт дээд утганд ирүүл нээгдэж шингэнээ буцаагаад таван доторх шингэн доошлоод доод утга 270-аа хүрвэл энэ соронзон хаалт эргэж буцаж хаагдаад энэ доторх шингэн биднүүсийн зааж өгсөн 270-аас 400 гэсэн хязгаарын хооронд болохоор байж байна. За ингээд дээдлийн утга 400, доотлол нь 270 дээр төвшин тохируулъя. За тэгээд энэ high division alarm гэсэн үг HDAL гэдэг нь болохоор сая нөгөө нэг 400 гэсэн утга болохоор 390 хазааж болно гэдэг бас энэ одоо хазаалтын утга 400 дээр байх уу, 410 байх уу, 390 байх уу зөвшөөрөгдөх одоо дээдл доотлын хязгаараа энэ чинээс оруулж болно. 400 дээр байх хэвээр дээдлийн утга, доотлын утга 270 дээр, дээдлийн division буюу одоо хазаалт 390 400-аас, доотлын хазаалтын утга 270-аас 260 хүртэл одоо хазааж болно гэсэн ийм одоо команд өгөөд энэ төвшнээ болохоор ингээд тохируулсан байна нэ. За ингээ ийм байдлаар энэ тогоон доторх шингэний төвшин энэ соронзон хаалтны тусламжтайгаар соронзон хаалт өөрөө төвшингээ мэдрээд нээгдэх хаагдах замаар бол шингэний төвшин бол ингээд тогтмол байж болно. Энэ соронзон хаалт эвдэрсэн нөхцөлд гэсэн байдлаар нэмэлт зүгээр ийм гар хаалт тавьсан байна. За ийм зүгээр ийм хаалтуудыг болохоор бөмбөлөг хаалтууд гэж нэрлэдэг. За энэ ийм бөмбөлөг хаалтуудыг болохоор яадаг вэ гэхээр үйлдвэрийн нөхцөлд бол дандаа ингээд байн хүн нээгээл эсвэл ингээд хаагаад байх зориулттай юм хаалтыг болохоор бөмбөлөг хаалт гэж байна. Ийм бөмбөлөг хаалтыг тийм байдлаар тавьсан байдаг. За энэ болохоор биднээсээ мэддэг ийм иргэддэг хаалт. Ийм хаалтыг болохоор үйлдвэрийн нөхцөлд яадаг вэ гэхээр эсвэл нэг нэгэд нам орхичдаг, эсвэл бүр нам хаагаад орхичдаг тийм зүйл дээр болохоор хөвчлээ ийм одоо gate valve гэж нэрлэдэг байдаг.
манайхаар бол одоо гарц хаалт гэх юм уу те энийг нэг нээдэг, нэг орхичдаг, эсвэл бүр нэг нам хаагаад орхичдаг юм дээр тавьдаг бол бөмбөлөг хаалтыг байнга нээж идэг, эсвэл ингээд тогтмол нэг хаагаад байж байдаг янз бүрийн юм дээр болохоор илүү их үргэ ашигладаг. За одоо ингээд шингэн маань болохоор тэр доотлын тижээлийн савнаасаа энэ хоолоогоор дамжаад энэ дотор ороод ирсэн төвшин энэ дээр байгаа охин байна. За ингээд шингэний төвшин энэ дээр ирсэн учраас одоо халаалтын тогоогоо ажилуулъя. За халаалтын тогоо маань болохоор энэ байна. Towel, kettle, heating гэж байна. За энийг дарчээ. Энийг ингээд дарангууд энэ гэрэл маань аслаа халаалтын тээний. Энэ маань болохоор түрүүн ярьжсэн энэ болохоор халаалтын teen болохоор ингээд босоо юм одоо нойтон teen гэж ярьдаг. Нойтон teen орцсон байгаа. Нойтын юм teen орцсон учраас teen маань болохоор шингэндээ байнга тогтмол дүрэгдчих шаардлагатай учраас сая түрүүн 270-аас 400 гэж тохируулж өгсөн шүү. 270-аас доошоо гэж төвшнөө тохируулсан жишээ нь 15 дээр гэж тохируулсан бол нөгөө нойтон teen маань ил гараад шатчих учраас болохоор шингэнийхээ төвшин 270-аас 400 гэж одоо тохируулж өгсөн байна. За ингээд энэ шингэн маань болохоор одоо тeenээрээ болохоор халаагдаж эхэллээ. Халаагдаж эхлэхэд энэ хамгийн доотлын энэ тавган дээр болохоор энэ ард талд нь болохоор ингээд дандаа температурын сенсор буюу одоо температур мэдрэгчүүд тавг болгон дээр ингээд байж байгаа. Тэгээд энэ дээр температур хэд байна, энэ температур хэд байна гэх мэтлээ ингээд дээшлээд явахаар температур хэд байна вэ гэдгийг хэмжээнээс харж болно. Одоо жишээ нь хамгийн доотлын төвшин дээр энэ дээр бол шингэний маань температур 34.2 градус Цельсиус бол байгаа охнэ. За тэгээд дээдлийн тавгнууд бол дандаа 20 хэдэн градустай. Одоохондоо шингэн ууршиж эхлэегүй байгаа учраас энэ дээш халуун ууршиж дээшээ энэ хэсгийг халааж эхлэегүй байгаа учраас дээдлийн тавгнуудын температур дандаа 20 эдтэй өрөөний таслааны температуртай байгаа охнэ. Тэгээ энэ болгоны ардталд бол ийм температурын сенсорууд бүгдээрэн дээр нь болохоор зоогоод өгсөн байгаа. Энэ дотор хийсэн одоо этилийн спирт усны маань холцгичны хувийн спирт агуулж байгааг дээж авч эхлэх шалгачээ. Одоо нэрлэгт оруулахаас өмнө за энэ тогоон дотор байгаа спирт маань ийм одоо бохир ийм спирт байна. Тэгээд хичнээн хувийн спирт байгааг нь хамтдаа спиртометраар тодорхойлъё. За ингээд бид нүсэн болохоор энэ тогоон дотроо хийсэн байгаа. Нэрлэгт оруулах байгаа спиртийн маань температур бол үндсэндээ 28 градус байна. Анхнаасаа ийм бохирдолттой, ийм холцтой ийм спирт байгаа охнэ. За температур 28 градус. За одоо спиртийнхаа нэгтэйг үзье. За спиртийн маань нэгт үндсэндээ 30-тай байна. За тийм учраас одоо температур 30, спиртийн маань нэгт нь болохоор 30 учраас хэдэн үе спирт байна вэ гэдгийг нь лавлах материалаас бол таанаас өөрсдөө амархан харж болох байх. За энэ ч байж байна. Температур 30 градус. Энэ уртлын багын температур. Уртлын баг нь болохоор температур, ийшээ хэвтэй мөр нь болохоор бол спиртометрийн заалт байгаа. 30 дээр байгаа. За температур нь 30 градус учраас спиртийн уусмал маань бол 26.1% бол ийм спиртийн уусмалыг нэрлэгт анх оруулж байгаа нэ. Температур нь 30, спиртометрийн заалт 30 буюу
тэгээд лавлах материалаас ингээ харчвал 26.1% спиртийг бол биднээс нэрлэгт оруулж байгаа маань шүү. За тэгээ энэ бол анхны нөгөө биднээс нэрж байгаа спирт. Энэ бол сая биднээс нэгтэйг агуулгыг нь үзсэн энэ спирт маань болохоор анхны нэрж байгаа спирт учраас анхны энэ тэжээлийнхаа савруу болохоор нэмээд өгчөө. За одоо энэ тогоо маань болохоор бага багаар ингээд халж эхэлж байгаа. Энэ доторх спирт маань бага багаар халж эхэлж байгаа. Тэн ажиллаж байгаа учраас тэгээ түрүүн температур бол 34 градус байсан бол одоо тэний энэ тогооны маань температур халаад 52.5 градус болоод нэмэгдсэн байгаа нэ. За ийм байдлаар ингээд нэр спирт энэ доторх хуульч маань болохоор ууршаад эхэлтэл бол биднээс хүлээн. За тэгээд анхны тэжээлийн өгж байгаа хурд бол 2 мл минутын хурдтайгаар анхны тэжээлээ болохоор насосоор сороод ийшээ өгж байгаа. За тэгээд спирт маань ингээд нэгэнт ингээд тасралтгүйгээр өгөөд байхад хаачих вэ гэхээр нөгөө дээд төвшөндөө энэ доторх цаанаасаа тэжээлээс насосоор сорогдоод ийшээ өгөөд байх тусам спиртийн маань төвшин нэмэгдээд байна. Нэмэгдсээр байгаад биднээс энэ түрүүний зааж өгсөн дээдлийн утганд ирэхэд сорон зайн алд нээгдээд буцаад илүүдэл нь болохоор төвшнээ зааж өгсөн төвшнээс дээшээ илүүдэл нь болохоор буцаж сорон зайн алд нээгдсэн учраас буцаж нөөцийн сав руу бол орж явах нэ. За одоо энэ нэрлэгийн тоогооны маань Т-ийг болохоор түрүүн заалгаад өгсөн. За ингээд Т-ний хэрвээ ингээд Т-ийг болохоор ингээд маш айжуухан халааяа гэвэл энэ одоо юу байгаа. Т-ний хүчлийг тохируулж болно. Жишээ нь одоо биднээс болохоор 88.4 вольт орчим бол ийм 88.4 вольт хүчлийг өгсөн байгаа байх нь байна. Тэгээ хэрэг бүр их хурдтай түргэн алга шаардлагатай гэвэл энэ одоо 220 вольт хүртэл бол өсгөж болно. Эсвэл доошоо одоо 70 50 вольт ч юм уу тийм бага хүчтэй өгөөд өшөө айжуугааш ингэж энэ шингэнээ болохоор халааж эхэлж болно. За 88 градус орчим дээр өгдөг нь болохоор өмнө одоо хийжсэн туршилтуудаас үндэслээд иймэрхүү хэмжээний хүчтэй өгөхөд болно гэдээ үзсэн баг нэ. За одоо ингээ энэ тогоо маань болохоор ингээд халаад эхэлсэн байгаа. Энэ болохоор. За тэгээ хамгийн доотлын энэ төвшний бол температур 83 градус орчим болсон байна. Хизээ вэ гэхээр сая энэ Т-ийг болохоор хүчтэй залгаснаас хойш нэг 10-аад минутын дараагаар болохоор энэ доотлын хэсгийн температур, энэ цэг дээрх температур 83 градус болсон байна. За одоо ингээд бол яг хөөхөр спирт маань болохоор ууршаад энэ дээшээ болохоор колоноороо бол дээш уур өгсөж байгаа гэсэн үг. Ингээ уур өгсөж байгаа учраас одоо энэ Т-ний температур болохоор нэмэгдэж эхлэх ёстой. Хамгийн доотлын цэг дээр 83.4 градус байгаа бол дараагийн энэ тавган дээр одоо халуун уур ороод ирсэн учраас энэ тавган дээр 77.5 градус болсон баг нэ. За тэгээд энэ 77.5 гэдэг маань болохоор 8 дугаар тав буюу энэ дээр байгаа хүн байна. 6 дугаар тавган дээр болохоор энд бол температур нь бол ингээ одоо өсөж байгааг таамаас харж байгаа. 71, 71.5, 72 боллоо гэх мэтлэн яагаад ингээ өсөж байгаа гэхээр энэ доороос халуун уур маань болохоор ирж байгаа учраас энэ тавган дундуур маань болохоор халуун уур дээш өгсөж явж байгаа учраас бол температур нь ингээ өсөж байгаа баг нэ. За тэгээд энэ хамгийн дээдлийн тавгнуудын температур бол арай өсөж эхлэегүй байна. Бүрийн дээдлийн тавгнуудын яагаад гэвэл биднээс энэ анхны тэжээлийн хүүдний шингэнийг болохоор энэчнээс оруулаад өгсөн учраас энэ дээдлийн тавган дээр болохоор одоохондоо уур очоогүй анхны тэжээлийн хүүдэн шингэнтэй доороос өксөж ирж байгаа уур маань болохоор хоорондоо дулаан солилцоонд орчоод байгаа учраас одоохондоо температур нь 29 градустайгаа бол байж байгаа нэ. За ингээ энэ хугацааны явцад болохоор уур дээшээ ингэж өгсөх тусам бол дулаан солилцоо явагдсан ч гэсэн энэ температурууд л цаашаа ингэж нэмэгдээд явах шаардлагатай байх нэ. Одоо нэгсэндээ ингээд нэрлэгийн тогооноос маань уур үсээ дээшээ багнаараа болохоор нэрэгдээд эхэлж байна гэсэн үг ээ. За ингээд нэрэгдээд цаашаа бол энэ колоныг ингэж дээшээ өгсөж яваад энэний дээр байгаа энэ хамгийн дээдлэлт байгаа энэ бүдүүн хоолоогоор болохоор уур маань болохоор ийшээ ороод ирнэ. Тэгээ энэ болохоор биднээс мэдэх зүгээр энгийн
нэг хоолойд дулаан солилцуулагч аппарат байгаа охин байна. Нөгөө уур маань болохоор энэ нэг хоолойд дулаан солилцуулагч юм бол дээдлийн цэгээс орж ирээд ингээд доошлоод явангуут нь дулаан солилцуулагчаар хүүтэн усаараа хөргөж өгнэ. За энэ бол хөргөлтийн ус нь байгаа охин байна. Хөргөлтийн усаа одоо нэвтрүүлээд өглөө. Ингэнгүүт энэ дээдлийн энэ колони болохоор дээдлээс гарч байгаа халуун уур маань энэ дулаан солилцооны аппаратын дотор энд бол ингээд нэг юм гадна талын бүдүүн хоолойны дотор юм нарийн яг миний энэ барьж байгаа шиг юм хоолой ингээд ороод ирсэн байна гэсэн үг. Тэгээ ингээд хоолой дотор хоолой буюу нэг одоо хоолойд дулаан солилцооны аппарат гэдээ мэднэ. Тэрэн дотор голын хоолойгоороо болохоор биднээсийн халуун уур болохоор дээрээс нь орж ирж хахад хүүтэн ус нь болохоор хоолой хоорондын орон зайгаар энэчнээс болохоор ингээд өгөгдөд явж байгаа охинэ. За ингээ энэ халуун дистиллят маань болохоор хүүтэн усаар хөргөгдөд конденсатлагдаад энэ савн дотор болохоор хуримтлагдаж эхлэх нь байна. Энэ бол одоо дистиллятыг цуглуулж байгаа одоо тийм савн энэ байгаа охин. Дээдлийнх нь болохоор хөргөөр буюу дулаан солилцуур, дистиллятаа болохоор хөргөөд конденсатлаад энэ савн дотор болохоор хуримтлуулж авах зорилготой байна. За одоо эргээ температураа харуул 83 градус. Энд 79 градус, энд 79 градус ахад энд. За энд мөн адилхан 79 градус. За ингээд 75 градус, 74 градус. Түрүүний 20 байсан энэ хоёр температур маань уур энэс дээш нэвтрээд эхэлсэн байна. Дээшээ бол температур нь өсөд 70, 50 гэдэг одоо эрчимтэйгээр нэмэгдэж байгааг мэдж байгаа хаа. Ингээ уур дээш эрчимтэй бол дээшээ ууршаад колон дундуур өсөд байх тусам энэ ард энэ тавгнууд дээр байгаа температурын сенсорууд буюу одоо термокапсулууд маань болохоор температураа мэдрээд температурын утгууд тавг болгон дээр хэд байгааг нь болохоор одоо биднээс зааш өгч байгаа охинэ. За ийм байдлаар ингээд одоо багаж тогтворчоод дистиллят маань хөргөгдөөд энд бол хуримтлагдал нэг 5 орчим минут хүлээе. За одоо бол түрүүний ярьсан биднээс юм болохоор тогоон доторх шингэний төвшин хэвээрээ 387 дор буюу энд шингэний маань төвшин байж байна. За тэгээд энэ тогооны тээний залгсан байгаа. Энд тэгээд тээний залгсан учраас л тогооны дээд хэсгийн температур хамгийн доотлын 5 буюу тогооны дээд хэсгийн температур бол 87.5. За тэгээд дээшгаа бол ингээд 80 хүртэл бол ингээд өссөн юм утгатай байгаа. За ингээд бол нэрлэг эхэлснээс хойш нэг 15 орчим минутын дараа бол ингээд энэ тав болгон дээрх температур ингээд тогтворчсон. За тэгээд гаргаж авч байгаа дистиллят маань болохоор тэр түрүү ярьсан шиг дээдлийн хоолоогоор ирээд хөргөгдөөд конденсатлагдаад энэ дотор хуримтлагдсан байгаа. За одоо биднээсээ харж байгаагаар хэрвээ сайн ажиглагдаж харагдаж байгаа бол энд нэг юм төвшин байгаа. Нэгсэндөө энэ хуримтлуулах энэ сав маань бол үндсэндээ бараг бол спиртээр бол дүүрсэн байгаа. За энэ бол юу вэ гэхээр биднээс ямар нэгэн эрфлакс буюу одоо плегэн буцааж өгөөгүй. Оросоор плегэн гэж нэрлэдэг, англиар болохоор эрфлакс гэж нэрлэдэг. Одоо ямар нэгэн тийм дистиллятаа буцааж плегэн байдлаар бол өгөөгүй учраас зүгээр энгийн нэрлэг явагдаж байгаа гэсэн үг. За энгийн нэрлэг явагдаад гарч ирж байгаа энэ спиртийнхаа бол чанарыг бүгдээрээ шалгая. За одоо энд хуримтлагдсан энэ спиртээсээ бол мөн адилхан дээж аваад хэдэн хувийн одоо дистиллят буюу одоо шингэн гаргаж авсан бэ, хэдэн проценттой спирт гаргаж авсан бэ гэдгийг болохоор шалгая. За ингээ энэ колоны цаад хэсгээс л биднээс доотлын хоолоогоор нь болохоор гаргаж авсан дистиллятаасаа бол одоо дээж авч байгаа. За ингээ энэ чинээс биднээс энгийн нэрлэгийн буюу зүгээр дан шаттай нэрлэгээр хичнээн хувийн спирт гаргаж авч байгаагаа бүгдээрээ тодорхойлё.
За энэ болохоор түрүүн биднээс харж байсан анхны орж байгаа тэжээлийн спирт маань болохоор бохирдсон шаргалангтай юм спирт байсан бол гарч ирж байгаа спирт маань бол ингээ харьцангуй тунгалагдсан юм цэвэр спирт гарч ирж байгаа хнэ. За тэгээд дээдл түрүү ярьсан юм усан хөргөлттэй учраас бол гарч ирж байгаа энэ спирт маань бол халуун биш, хүүтэн. Бүгдээрээ температурыг нь шалгая. Дистиллята эргүүлээд биднээс конденсатлаад хөргөцсөн учраас халуун уураа хөргөцсөн учраас гарч ирж байгаа спиртийн температур бол за 29 градус байгаа хнэ. Энэ дээр байгаа нь 29 градусын ийм температуртай спирт гарч ирж байна. За температур ийм. За одоо спиртийнхаа болохоор нэгтэйг шалгая. За ингээд бол үндсэндээ 85 дээр байгаа буюу спиртометрийн заалт болохоор 85 дээр зааж байгаа юм. Температур 29 градус, спиртометрийн заалт 85 дээр байгаа хнэ. За ингээд 85 байхад спиртометрийн заалт 85, температур 29 байхад түрүүнийх шиг харъя. Спиртийнхаа агуулгыг хэдэн хувийн спирт байна вэ гэдээ харуул. 85 29 гэдэг маань бол эмчнээс харагдана. Та нарт энэ хүснэгт лабораторийн ажлын заавар дээр байгаа бах эсвэл өөрсдөө янз бүрийн спиртийн нэгтэйг харах юм хүснэг температураас хамааруулаад харчиж болно. 85 29 градусыг огтлцуулаад ингээд харуул 82.4% бол одоо ийм цэвэршилттэй спирт гарч ирж байгаа хэн. Анхны орж байгаа бол спирт маань бол 26.1 гэлөө. Тийм түрүүн байж байгаа 26.1% бол спирт ороод 82.4% бол спирт гарч ирж байгаа хнэ. За энэ бол биднээс гаргаж авсан спирт. За тэгээ мөн цэврээр гаргаад авсан учраас ийшээгээ буцаагаад ингээ хийч. За гэхдээ 82.4% спирт гэдэг бол зүгээр энгийн нэг шаттай нэрлэг буюу түрүүний хэлсэн шиг зүгээр одоо эрфлаг цэгээгүй дистиллята пилэгэн байдлаар буцааж өгөөгүй байх үеийн спирт. За тэр үед кубын үлдэгдэл буюу тогоон дотор үлдэж байгаа шингэн маань болохоор спиртийнхаа агуулга хэд болсон байхыг энэчнээс дээж аваа шалгая. За энэ бол нөгөө кубын үлдэгдэл буюу бохир спиртийн маань үлдэгдэл түрүүний биднээс баг анхны хийсэн тэжээлийн уусмалтай бараг төстэй юм шаргал өнгөтэй. Тэгээд тэжээлийн уусмал маань 30 градус орчимтой байсан бол энэ тогоон дотор халуун тогоон дотор байгаа учраас одоо энэ гаднаас халуун байгаа. Температурыг нь бүгдээрээ шалгая. Тогоон дотор үлдэж байгаа буюу кубын үлдэгдлийнхаа болохоор температурыг нь үзвэл температурыг нь үзэхээр 35 градус байгаа хэн энэ дээр ингээ харахаар. За одоо түр өсөж जैन түр хүлээх хэрэгтэй. 37 градус боллоо. За үндсэндээ 38 градус температуртай куб үлдэгдэл гарч байгаа өхнэ. Гарсан бах нь байна. За энэ үед болохоор спиртометрийнхаа заалтыг харъя. Энд 10, 20, 30, 40 гээд явж байгаа. Энэ 20-оос доогуур байгаа. 20-оос доогуур за тоолвол за энэ 16
16, 17 дээр байна. За спиртометрийн заалт болохоор 17 дээр байлаа сая. За спиртометрийн заалт 17, температур 38 градус. Спиртометрийн заалт 17, температур 38 градус. За ингээ харуул энэ кубын үлдэгдэл маань болохоор 12% болохоор юм кубын үлдэгдэл үлдэж байгаа хнэ. Инхээр бол 12% кубын үлдэгдэл үлдэнэ гэдэг маань анх болохоор 26%-тай спирт орсон. Гаргаж авч байгаа дистиллят маань болохоор 80%-тай байгаа. Сая 80 хэдлээ. 82% ийм спирт гарч байгаа. Үлдэж байгаа кубын үлдэгдэл маань болохоор 12% ийм кубын үлдэгдэл үлдэж байна. За энэ бол хамгийн лаборатори 11 буюу нэгсэндөө энгийн нэрлэг гэсэн ажлын үр дүн байлаа.